байнгын хорооны дарга эрх эмгшүүдээ Улсын хурлын гишүүн Дээд Цогт Баатраас 2022 оны 10 дугаар сарын 5-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн татварын мэрэгсэн зөвлөх үйлчилгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлц хэсгийг Улсын хурлын чуулганы нэгдсэн уралдааны 2022 оны 12 дугаар сарын 8-ны өдөр хэлцэн шийдвэрлэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороон шилжүүлсэн байгаа. Хуулийн төслийг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн уралдаанаар хэлцүүлэх бэлтгэл ажлыг хангах санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг миний би яхалж гишүүдэд Улсын хурлын гишүүн Эс Ганбаатар Цээ Сандаг учирнаар орж ажилласан байгаа. Ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх үүрэг бүхий дэд ажлын хэсгийг сангийн яам, татварын ерөнхий газар, татварын мэрэгжлийн зөвлөх зөвлөлийн нийгэмлэг, худалдаа аж үйлдвэрийн танхим, татварын хөгжил төвшил холбоо төрийн бас байгууллагын төлөөллийг оролцуулан байгуулсан бөгөөд ажлын хэсэг 2 удаа, ажлын дэд хэсэг 4 удаа оролцсон. Ажлын хэсэг хуулийн төсөлтөй холбогдуулан зарчмын зөрүүтэй 21, найрлага 1 багц саналын томьёолыг бэлтгэсэн бөгөөд Улсын хурлын шуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 44-р зүйлийн 44-ийн 5 дахь хэсэг заасан дагуу тус хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг боловсруулсан болно. Нийт төсөл татварын мэрэгсэн зөвлөх үйлчлэгийг хувь хүн болон хуулийн этгээд эрхэлж болохоор байсныг хувь хүн зөвлөх үйлчлэгийг бий дан гүйцэтгэх нь үйлчлэгийн чанар хариуцлагад сөргөөр нөлөөлөх, хувь хүний үзүүлэх үйлчлэгээ үйл ажиллагааны цар хүрээг тодорхойлоход хүндрэл бэршээр үүсэхэр байгааг харгалзан зөвхөн хуулийн этгээд татварын мэрэгсэн зөвлөх үйлчлэгийг эрхлэхээр өөрчилж харин зөвлөх үйлчлэгээ эхлэхдээ бусад татварын мэрсэн зөвлөгтэй гэрээгээр хамтарч ажиллах нь нээлттэй байхаар хоёр төрийн болон төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээдийн татвар харьцан ажилтан татварын мэрсэн зөвлөх байх гурав зөвлөх үйлчлэгээ эрхлэх хуулийн этгээд нь даатгалын байгууллага өөрөө сонгож мэрэгжлийн хариуцлагын даатгалтаа хатгуулах дөрөв татварын мэрсэн зөвлөх үйлчлэгээний хүртээмжийг нэмэгдүүлэх зорилгоор татварын мэрсэн зөвлөх үйлчлэгээ эрхлэх хуулийн этгээдийг үүсгэн байгуулахад гурав салбар нэхэд орон тооны 2 мэрсэн зөвлөгтэй байх одоо үйлчлж байгаа тооны шаардлагыг бууруулж эрдэм шинжилгээ сургалтын чиглэлээс өөр ажил давхар эрхэлдэг 2-оос доошгүй орон тооны татварын мэрэгсэн зөвлөгтэй байх салбарын хувьд орон тооны 1 мэрэгсэн зөвлөгтэй байх 5-д татварын мэрэгсэн зөвлөх үйлчлэг эрхлэх хуулийн этгээдэд тусгай зөвшөөрлийн 5 жилийн хугацаагаар олгож мөн хугацаагаар сонгохоор тодорхой зааж харин татварын мэрэгсэн зөвлөхийн эрх олохтой ижил төстэй байгуулгын жишиг олон улсын сайн туршлагыг харгалзан 3 түвшний зэрэгэлтэй буюу 1 2 дугаар түвшний эрхийг 5-5 жилийн хугацаагаар 3 дугаар түвшний зэрэглэлийг хугацаагүй олгохоор 6 татварын мэрэгсэн зөвлөхийн үрээг нэмэгдүүлэх зорилгоор татвар нягтлан бодох бүртгэлийн чиглэлээр 5-оос доошгүй жил ихтэй сургалт багшилсан багш 4-оос доошгүй жил татварын асуудал эрхэлсэн төрийн байгууллагад ажилласан албан хаагчийг хамруулахаар 7 татварын улсын байцагчийн ажил албан тушаалд 10-оос дээш жил ажилласан бол татварын эрх олох шалгалтын татварын хууль эрх зүйн болон татварын онол ёс зүйнх 2 төрлийн шалгалтаас чөлөөлөгдөхөөр 8-д мэрэгсэн зөвлөхүүдийн хариуцлага ёс зүйн асуудлыг шангатгах хуульчлах нь зүйтэй гэж үзэж хувьцаа эзэмшигч эцсийн эмчлэгч нь эрүүгийн хууль заасан авилга албан тушаал хувь хүний нууцад халдах хувь хүний нууцыг задруулах заллах өрөмж завших болон эдийн засгийн гэмт хэрэг үйлдэл шүүхээр ял шийдвэрлсэн хувь хүний орлогын албан татварын тайлангийн хууль заасан хугацаанд тайлан нэг бол тусгай зөвшөөрлийг хүчингүй болгох 9 зөвлөх үйлчлэг эрхлэх хуулийн этгээдийн орон тооны татварын мэрэгсэн зөвлөх ёс зүйн зөвшөөрөл гаргасан талаар татварын мэрэгсэн зөвлөхийн нийгэмлэгийн тодорхойлолт болон бусад этгээдээс мэдээлэл ирсэн тохиолдолд тусгай зөвшөөрөл олгох эрх бүхий этгээд тусгай зөвшөөрлийг төтөлзүүлэх хүчингүй болох хэсгийг шийдвэрлэхээр 10 татварын мэрэгсэн зөвлөх нь зөвлөх үйлчлэгээ эрхлэх хуулийн этгээдэд хариалагдахгүйгээр ганцаарчлан татварын мэрэгсэн зөвлөхөө үйлчлэх эрхлэхгүй байхаар 11 татварын мэрэгсэн зөвлөхийн чиг үүрэг татварын хууль тогтоомж түүний өөрчлөлт татвар төлөгчийг татварын эрслээс хамгаалах уурсан сэргийлэх талаар татвар төлөгчид мэдээлэл зөвлөгөө өгөхийг үүрэг болох зэрэг агуулга бүхий зарчмын зөрүүтэй саллуудыг бэлтгэлээ. Алин дэд хэсгийн зарим гишүүдийн зүгээс татварын мэрэгсэн зөвлөхийн нийгэмлэгийн засаглал үйл ажиллагаа санхүүгийн ээлтүүд байдлыг сайжруулах татварын тогтолцоонд нийгэмлэгийн гүйцэтгэх үүрэг хариуцлагыг тодорхой тусгах чиглэлээр гаргасан саналыг Монгол Улсын хурлын шуулганы хуралдааны дэгийн тухайн 40-р зүйлийн 43 дахь хэсэг заасны засан хуулийн төслийг хэлцэх санал гарах үүрэг хүрээ хязгаарт нийцүүлэн хууль санаачлалын өргөн мэдүүлсэн хуулийн төсөл тусагдаагүй зүйл хэсэг заалтад өөрчлөлт оруулахгүй байх зарчмын баримтлан санал бэлтгээгүй болно. Мөн татварын хөгжил дэвшил холбоо төрөмс байгууллагаас хуулийн хэрэгжилтэд бүхэлдэн үнэлгээ хийсний дараа шинжилсэн найруулга хэлбэрээр өргөн мэдүүлж хэлцүүлэх зүйтэйг санал гаргасныг хууль санаачлалын бүрийн эрхэд халтгаар байна гэж үзэж өргөн мэдүүлсэн төслийн хүрээнд ажлын хэсэг ажиллаа. Татварын мэрэгсэн зөвлөх үйлчлэгийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтөй холбогдуулан ажлын хэсгээс бэлтгэсэн зарчмын зөрүүтэй саналлын томьёол болон дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг та бүхэнд тараасан болно. Хэлцэн шийдвэрлэж өгнө үү.